Хандах шиг мурга шиг сасан. Ариун номын дэрэлбэт Ухаан бүрт минь тусалсан. Багш та хөдөлгөгч хүчтэй мэргэжлийн эзэн. Багш та хөрвөх чадalтай мэдлэгийн эзэн. Чи аавыг оруулах хайраар ивээн амьдралын гэрэлтүүлсэн, мөн чанарын арга ухаанаар мөрөө үлдээж мөрөөдлийг цэцэглүүлсэн. Багш та хөдөлгөгч хүчтэй мэргэжлийн эзэн. Багш та хөрвөх чадalтай мэдлэгийн эзэн. Шөнийн үеийн манлай шөнийн одод шиг ялалсан, очлон ертөнцийн соёлын түгжээ. Оюун ухаан ирээдүйг гүйцэн. Багш та хөдөлгөгч хүчтэй мэргэжлийн эзэн. Багш та хөрвөх чадalтай мэдлэгийн эзэн.